Soft Beauty Lounge ирүүл хоо үзэсгэлэн. Гойлог сайхан бэлдээж бултхар хацар давхар ирүү таныг зовоож байна уу? Тийм шүү, найруулагч маань үргэлж намайг хацраараа турахыг зөвлөдөг байсан. Харин одоо миний хувьд асуудал биш болсон. Soft Beauty Lounge. Soft салууны V-Line үйлчилгээ нь ирүүний ясыг төгөөрөмж, эллэг, бүтээгдэхүүн хослосон аргаар зөв хэлбэрт оруулж нүрийг зөв төрхтэй болгодог. Ямар ч мисгүйгээр ургамлын гаралтай бүтээгдэхүүнээр арьсын мөн тэтгэж хүссэн хэмжээнд хүртэл нүрээрээ турах боломжийг өгдөг. V-Line нь таны арьсны нүхчилтийг багасгаж, эрүү хацрын арьсыг өргөж чангалах бөгөөд ингэснээр эрүү шанааны хэсгийн илүүдэл өөх задарч танд зөв төрхийг бэлэглэх болно. Булцар хацар давхар эрүүндээ баяртай гэж хэлцгээе. V-Line. Төгс төрхийг бүсгүй танд.